Энэ ог хуулийн төслийг гэж зарчмын хувь дэмжихгүй байна. Түүнээс гадна холдоон даргалагчдаас хэлэхэд хойшлуулах гомын санал та байна. За яагаад дэмжихгүй байгаа вэ гэхээр энэ захиргааны хувьд ерөнхий хуульд оруулах нэмэлт өөрчлөлт өгдөй боловч шиг зарчмын шинжтэй олон томоохон асуудлыг хөндөж байгаа юм. За яагаад энэ зарчмын шинжтэй том өөрчлөлт хийгдэж байна вэ гэхээр энэ 1995 онд батлагдсан. За иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гаргасан өнөлгомдлыг шийдвэрлэх тухай хуулийг бол бүхэлд нь хүчингүй болгохоор ингээд ороод ирчихсэн л та. За ингээд үнэн чанартаа бол энэ иргэдээс төрийн байгууллага албан тушаалтанд гарч байгаа өнөлгомдлыг шийдвэрлэх тухай хууль бол үндсэн хуулиас их сурвалжтай хууль аа. За үндсэн хуулийн 16 дугаар зүйл заасан одоо үний үндсэн эрх байгаа. Энэ үний үндсэн эрхийн одоо төрийн байгууллага албан тушаалтанд өнөлгомдлоо одоо гаргаж шийдвэрлүүлэх хэрэгтэй. Төрийн байгууллага албан тушаалтанд иргэдийн гомдлыг одоо хуулийн дагуу шийдвэрлэх үүрэгтэй гэсэн үндсэн хуулийн заалт байгаа юм. Ийм учраас энэ хуулийн одоо үндсэн хуулийг амжилтлах зорилгоор гаргасан энэ заалчууд ингээд сүүлийн гарын 20 гаруй жил болчлаа, хуучирчлаа. За энийг бол одоо ингээд хүчингүй болгоод ингээд цаашаа өөрийнхөө хувьд нэгтгэхэд явчаа гэсэн юм байдлаар хандаж болохгүй гэж үзэж байгаа. За хоёрдугаар зарчмын хувьд бол бие даасан байх хууль ёстой. Бие даасан хууль ёстой. Нэгдүгээрт нь үндсэн хуулиар олгогдсон иргэний үндсэн эрхийг хэрэгжүүлэхтэй холбоотой хууль учраас бие даасан хууль ёстой. Хоёрдугаар захиргааны ерөнхий хуультай нийлж чадвар энэ хуулийн үйлчлэл бол хэд явцсан болчихно. Явцсан болчихно. Яагаад вэ гэхээр захиргааны бас байгууллагууд одоо зөндөө байгаа шүү дээ. Маш болон байгууллагууд байна. Ийм учраас энэ явцсан болчихно. Энэ захиргааны ерөнхий хуульд нэгтгэх юм бол энэ иргэдийн одоо үндсэн эрх бол зөрчигднө. За энэ дотор бас юу вэ? Тодорхой санал байна л да. Энэ тодорхой байгууллагуудаас авсан санал байна. За үндэсний одоо улсын ерөнхий аудиторас ирсэн санал саянд уншаад үзэхэд бол ийм санал байна шүү дээ. За энэ захиргааны бус байгууллагад гаргасан өрлөг хамталтай холбоотой харилцаа эрхцүүлэн зохицуултгүй болохоор байна гэдэг юм санал өгсөн байна. Одоо энийг маш тодорхой хэлж би үүнтэй бол санал нэг байна. За пүрүү жовийн сайн зэрэг хууль зүйн дотоод хэргийн яам хууль зүйн болгоны зэрэг 87. За Мөнхбаатар гишүүний асуултанд хариулъя. Мөнхбаатар гишүүний бас энэ болгоомжлж байгаа асуудлыг бидэд бас давхар авч үтсэн. Өөрөөр хэлэх юм бол энэ захиргааны ерөнхий хууль маань ч гэсэн үндсэн хуулиас их сурвалжтай хууль байна. Өөрөөр хэлэх юм бол захиргааны акт гарах үйл ажиллагаа маань нэгт бол усыг хурлын баталсан хуулийг хэрэгжүүлэх. Эсвэл дээд шатны захиргааны байгууллага тодорхой одоо юу гэдэг захиргаан даалгасан энэ одоо шийдвэрийн дагуу одоо тэр шийдвэрийг хэрэгжүүлэхтэй холбоотой захиргааны акт гаргаж байгаа бол нөгөөнийг үндэслэл нь бол иргэд аж ахуйн нэгж байгууллагаас өргөдөл гомдол хүсэлт гарах юм бол захиргааны акт захиргааны үйл ажиллагаа явуулах хэрэгтэй. Тэгэхээр энэ захиргааны ерөнхий хууль дээр бид нэр оролцогчийн эрх үүрэг болоо сонсох ажиллагаа бүх процедурын наривчлан заадаг. Энэ захиргааны акт хууль бус ч юм уу процедурын дагуу бус гарлаа гэх юм бол захиргааны шүүхэд хандах эрх нь баталгаажиж байгаа. Тэгэхээр иргэдээс өргөдөл гомдол гарах төрийн байгууллага албан тушаалд өргөдөл гомдол гарах тухай хууль маань ерөнхий бөгөөд яг энэ процедурын асуудал нь байхгүй сонсох ажиллагаа хийх ч гэдэм юм уу ийм зүйлүүд нь байхгүй болохоор иргэд талдаа төрийн байгууллагууд энэ хуулийг ашиглаад захиргааны актыг гаргаад өгчөж байгаа. Сонсох ажиллагаа энэ төр явуулахгүйгээр. Тэгэхээр энэ одоо хуулийн давхарлал хийх зөрчлөөс болоод иргэдийн эрх ашиг бас цаанаа хөндөгдөх. Нөгөө талдаа энэ 95 оны хууль маань бүхэлдээ энэ шингээд орж байгаа. А хоёрдугаарт бас энэ бас хуулийн этгээдээс одоо төрийн байгууллага албан тушаалтанд өргөдөл гомдол гарах энэ асуудлыг хязгаарлалцсан буюу юм одоо жоохон байст болсон ийм шинжтэй хууль байсан учраас энэ хуультай нэгтгэж оруулж байгаа маа. Тэгэхээр цаашдаа ерөнхийдөө захиргааны ерөнхий хууль дээр нөгөө бүх төрийн шинжээр нь заасан захиргааны бус байгууллага гэж баг байхгүй болчиход байгаа. Энэ хуулийг дагаад яг улсын хурлын тамгийн газар болоод улсын хурлын гишүүд байнгын хороонд хандаж одоо өргөдөл гомдол гарах юм бол байнга төрийн байгуултын байнгын ороо одоо тэрийг шийдвэрлэгч урмыг батлна. За ирүү иргэн ч гэдэм үү хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаатай холбоотой өргөдөл гомдлыг бол холбогдох процессын үйлээр явна. Бусад төрийн бүхэл байгууллагууд энэ захиргааны үнэхээр хуулийг одоо баримталж үйл ажиллагаа явуулж байгаа учраас юунд одоо орхигдох. За одоо ирхэн гүшүүн